Өглөөний мэнд төргийн үзэгчдээ кофе үе цай нэвтрүүлэг цааш шинэхэн дугаар студиэсээ та бүхэн шууд амжилтan хүрэхэд бэлэн болсон байна. За өнөөдөр студиэд маань бидэнтэй ярилцахаар Монгол улсын соёлын гаяа цэцгэлтэн доктор Дүгэрмаа хүрэлцэн ирсэн байна. Ингээд танд өглөөний мэндийг дэвшүүлээ. Бидний урилгыг хүлээн авчирсан тас маш их баярлалаа. Сайвэрлэг өгсөнд баярлалаа. Бүгдэнд өглөөний мэнд дэвшүүлье. За тэгэхээр юуны төрөнд хоёлаа ярилцахаас өмнө манай нэрийн хуудас болсон бас сайхан кофе гоонгаа ярилцъя гэж бодож байна. Тэгэд үзэгчдийн маань хувьдаас анзаарч авах ширээн дээр маань нилээд хэд нэм өргөцсөн байгаа. Тэгээ хамгийн ихний номыг харахад бол өөрчлөлтийн хүч хэмээх нэртэй байна. Тэгээ ямар сэдвийн тухай ярих гэж байгаа юм бол одоо яг энэ өөрчлөлтийн хүч гэдэг энэ ном бас ямар утга учиртай юм бол энэ тухай таник яриага эхлэх байх гэж бодож байна. За энэ хүчиртэй энд би өнөөдрийн нэвтрүүлэгч гэсэн өөрчлөлтөөр эхэлж яах гэж бодож байна. Хуучин цаг хувьсгалт намын үеч яадаг байдлаас бид нэр чи урддаар бичээл тэгэл баахан цензуур галфлет хямлтаар ордог байсан чинь би та нарыг ингэж шуудх эхэлж юм гэсэн чинь шууд явж байгаа тийм үү? Тийм шууд нэвтрүүлэг. Бид ер нь үннийг зөвийг шуудхан хэлж яхан дээр юм шиг байгаа юм. Элдв будаг шунх маск халахгүй баймаар. Энэ өөрчлөлтийн хүч гэдэг маань юу гэхээр ийм нэг төсөл юм да. Өөрчлөлтийн хүч гэдэг төсөл за энэ бол Христи мэтэж. За энд Орсын холбооны улс, Украин, за Финлянд гаралтай нэгэн ахын төр зүгээр хөвх хүмүүс Христ итгэгчид дэмжээд энэ орчлонгийн чинь энэ нийгмийн чинь болохгүй байгаа бузруулаа болдгүйгийг чинь өөрчлөх ёстой гэдгийг одоо дэвшүүлж тэгээд өөрчлөлтийн хүч гэж ийм нэг сарын аян төсөл явж байгаа юм. Энэ яг 10 сарын нэгнээс ихтэй 10 сарын 30 хүртэл энэ сараар дуусах ёстой юм аа. Тэгээ түүний эхнийх нь болж кафе цайд одоо танайхаа өөрчлөлтийн хүч гэдэг энэ ном юу юм бэ гэдгийг одоо яриахаар хамгийн анхных нь болж нэг юу лээ найрахаа санаад мөдөөгөөсөө гэж заа тэгээд хайрахаасаа болж эхэлж явах шиг байна. Ааха. Тэгэхээр ер нь одоо яг Есүс Христгээ сая та би хэллээ шүү дээ тийм энэ тухай ярих гэж байна гэхдээ тэгэхээр яг л одоо ингээд шашин талаасаа ч юм анзаараа тарахаар яалтчгүй л Христийн одоо энэ шашин л өөрөө дандаа өөрчлөлт гэж юм байдаг, хүч гэдэг зүйл байдаг шүү гэдгийг их номлож ярьдаг тийм ээ. Тэгэхээр яг одоо таны ярианаас өөрчлөлт гэж ийм зүйл байдаг юм аа, хүч гэж ийм зүйл байдаг шүү гэдгийг бас нэлээдгүй ойлголттой болох юм гэж бодож байна. Яг гэвэл миний хувьд бас шашин одоо ийм зүйлийн талаар нэлээд ойлголт багтай. Яг тийм. Нийгэм маань ярьдаг тийм байгаа. Би ч тэрэд байсан. За. Тий. Тэгэхээр сая хэрлээ Христийн шашин өөрчлөх тухай яг Христийн Библийг шашин болгочихсон хэсэг нь болохоор өөрчлөлтийн тухай ярьдаг юм. Нөгөө л байдгаар одоо бид жишээлбэл одоо 500-ны тэр тийм 1557 тийм 17 гэж ингээд нөгөө өөрчлөлт шинжил нөгөө Ренессанс реформ гэд боллоо гэдэг штеп. Түүний одоо тэргүүлэгч анхны хөдөлсөн үнэндээ бол Мартин Лютер, Жан Кальвин, Уэслич гэмэн гэл тэр үеийн одоо яг Христэд Библийн дагуу итгэхэд нь энэ өөрчлөлтийг хийх ёстой гэсэн. А харин зүгээр Христийг одоо Библийг шашин болгосон хэсэг үе яг тэр үеийнхаар католицизм, католик гэмүү за Орсын үнэн алдартан болгосон хэсэг бол ингээд нэг залбирчдаг нөгөө латин хэлээр одоо манайх өнөөдөр ухаанд төвдөр тийм үү шарын шашны юуншдаг шиг л латин хэлээр уншчихдаг. Орсын үнэн алдарт нь болохоор нөө сүмийн слав хэл гэдэг нөгөө нийтийн бол мэдхгүй тийм латин хэлэнч тэр үед мөгдсөн байсан хэлээр нөгөө хэдний лам хургал уншчихдаг. Ард юм юу гэж байгаа мэдхгүй ин гिचгаал тэгэл нэг лав өргөчгөл тийм үү тэгэл нэг усаар цацуулчихад явдаг байжээ. Тэгвэл энэ библ чинь өөрөө юу гэхээр бүхнийг өөрчлөх үчиртэй өөрчлөлтөй юу гэхээр бид нэр буруу замаар явчихсан ясан бэхэр одоо нэг бүр амийн замаас эргээд тамийн замд орцсон жинхнэрэн Христ Есүс бол томилогдсон аврагч эзэн гэсэн үг шүү дээ. Томилогдод тослогдож ирсэн эзэн аврагч. Одоо нөгөө Йешуа, Мишаях гэдэг еврей үгийг орос юу грекд болгоод шинэ гэрээнд бичгээрээ Иесус Христос болгосон. Англ Jesus Christ гэдгийг манайхан Есүс Христ гэдээ авсан бол нь Есүс Христ гэх зүйтэй юм шиг байна. За энэгээр бол жинхэнэ өөрчлөлт ирдэг ээ. Би хуучин хүн маань Христтэй хамт загламай дээр цовдлогдсон. Өөрөд би хуучин хүнээ өхүүлсэн. Тэр өхүүлсэн гэдгийнхаа ухаанда нэг баталгаа нөө намын баталгаа авдаг гэдэг шиг юу шүү дээ. Нэг усан баптизм баталгаа гэдэг ярьж байгаа нь усан дутхуулаад дүүрэл тийм. Тэгээ гарч ирж байгаа нь миний хуучин хүн дээр өнгөрсөн хуучин дүгрмад энэ дууссан. Христтэй хамт цовдлогдсон. Би шинээр амьдрна гэж энэ болдгүй бүтэдгүй замаасан эргэж болдог зөв рүү орж энэ нийгэм төр засаг нөө биеэ гэрээ төрөө засахаж байна. Ордог учраас үүнийг л ийм шүү гэдгийг ядаж энэ нэгэн сарын хугацаанд манай Улаанбаатараар төгдөөд улс Монголын хэмжээнд өөрчлөлтийн хүч хэмээх энэ хүү төслөөр энэ хүү айнаар одоо хүрэх гэж тэг анханагт нь болж отоо. Аа. Анх
Англам. Англам сайхан асуулт байна аа энэ бол өөрчлөлттэй мөн үү гэж. Ааха. Тэгэхээр саяас та хэллээ нөгөө нэг маш олон нөгөө одоо зарим нь ингээ хитрхийн шашинлог болсон. Зарим нь бол яг энгийн одоо юуг өөрчлөх хэвээр инж гэдэг юм уу энэ талаар баримтлагдгаа гэд. Тэгэхээр яг харахгүй нөгөө эрт үеэс нь өвлөгдөж уламжлагдаад ирчихсэн зүйлэл олон хэсэг болж тарж явдаг гэсэн үг. Яг тэгсэн. Христ өөрөө ирээд яг хөр би эм зам үнэн эм ба амьдрал би байна гэсэн. Би яах гэж ирсэн гэхээр та нарыг томоотой сайн хүн болох гэж ирсэн ч гэгүй ариун сайхан болох хариусах гэгүй та нар гим нүглийнхаа улмаас нүглийн төлөөс үхэл түүний дараа тамын шийтгэлтэй явсан. Тэр тамын шийтгэл чинь анх энэ одоо ерөнхий юу бол манайханд тусан мэдлэг байдаг ч гэсэн ингээд жимс идэл үлгэр шиг юм. Гэхдээ би ч гэсэн үлгэрэл гэж тооцож явсан юм шүү дээ. Тийм учраас сонирхоод ирнэ. Ухаж, нухаж, сөхөж, нэхэж байгаад нугаслах гэж бодож өгсөн юм шүү дээ. Энэ бол 90-ад оны их юм шүү дээ. Гэтэл эцээ эцээ ясан гэхээр эхлээд одоо нугаслах гэж утсан эхлээд хугасалсан тэгээд дараа нь ясан гэхээр жинхэнэ яг гүйцээж үзээд аа зүб болдог зам чинь нэг Европ, Америкийн Америк болсон энэ Солонгосын хоёр хуваагдсан нэг нь бол хойд Солонгос бол дэлхийд христийг библийг эсэргүүцдэг 5 орны ихэнд нь 50 орны ихний тавд багтдаг бол өмнө Солонгос тийм ээ. Тапан байшин дутмаар нэг загалмайтай хэрэгвч нэг загалмайтай ч биш тийм үү. Тэр христийн хийсэн ажил тэр үнд үнэнд байгаамаа. Тэгээд яадаг вэ гэхээр энэ тэр тамийн мөнхийн шийтгэлийг минь ялыг минь эзэн Христ өөрөө ясан загалмай дээр цовдлогодож миний өмнөөс англимийн өмнөөс манай үзэгчдийн өмнөөс манай оператор өмнөөс яссан үгүй жөгөөд ялыг чи хизээний хийч гисээ. Тэгэхээр та нар одоо нэх буян муян хийх гээд байгаа биш. Үүнийг аваад зүв замдаа орохоор аянда тэр буяны үйлс чинь дэлгэрдэг юм а болдгий юм а. Тэгээд би сайн төрөл төрөх гэж буян хийдэг биш. Сайн зүвийн замдаа ороод мөнхийн там мөнхийн амар солигдсон учраас би эн нэг аль болох олонд хүргэх гэж төвөөх гэж тийм өнөөдөр Орос Украинаас пастор юунууд хүмүүс ирээд хийж байгаа тэнд байлдаад байж байгаа тийм ээ нийлчсэн хэрэгсчтэн тийм үү энэ Монгол төмнийг авахсан аврахсан гэдэг тийм үү аврахсан гэдэг авахсан гэвэл бүр болчихоо их тийм аврахсан гэдэг явж байгаа ийм л Ааха. Тэгэхээр маш олон хүмүүс бол за яг энэ одоо Христийн шашин руу гэх юм одоо ингээ ороод миний амьдрал их өөрчлөгдчихлөө гэж ярьдаг тийм ээ. Тэгэхээр яг одоо түүний нэгэн жишээ бол энэ өөрчлөлтийн хүч номны яг ихний нүүрэн дээр байна л да. Нэгэн залуугийн түүх байна тийм ээ. Аав ээжтэйг элэг бүтэ сайхан амьдрдаг байсан. Би дөнгөж сая нөгөө нэг ярилцлага хийсэн юм харжээ л бол да. Элэг бүтэ амьдрдаг гэсэн чи одоо нөгөө цаг үеийн ирэхээр аав цагдаа болоод хүн талуулчихсан. Ээж нь сэтгэл зүйн гүн хямралд ороод бас ингээ хойлоо байх болчихсон. Тэгээ хогон дунд амьдарч байгаад А яг л одоо энэ Христийн шашин руу орсноор л амьдрал өөрчлөгдлөө гэсэн юмсан. Тэгэхээр яг шашин руу орохоор амьдрал өөрчлөгдлөө гэдэг нь шүү дээ. Яг ямар учиртай гэдэг. Дахиад хэлье. Шашин руу орвол ерөөсөө өөрчлөгддөг юм шүү. Одоо харалтаа манай. Буддийн шашин ч өөрчлөхгүй, Христийн шашин ч өөрчлөхгүй шээ. Юуны исламын шашин ч өөрчлөхгүй. Шашин бол тэгэл ингээд байгаа даа. А жинхэнэ зөв итгэл ягаад үхэл Christianity, христианство гэдэг орсоор тийм ингээд ярьж байгааг бид нэр ягаад үхэр Христ итгэл гэдэг. Орсон одоо манай ухаанд протестант буюу евангелийн төрөний католик үнэн алдартай ингээд шашин болгочихсон уламжлалтаас салж гарч жинхэнэ Библийнхэн дагуу ариун Библи гэж нэвэ тийм үү? Энэ дагуу өөрчлөгдөж шинжлэгдэж тийм үү хуучин хүн дуусаа шинэ хүн эхлэе гэдэг дээр тийм үү хуучин баяртай шинэ хүн сайн байна уу дээр явахаараа жинхэнэ өөрчлөлт нь болдог энэ нийгмийн чинь гэрэл гэгэн болдог би энэ ертөнцийн гэрэл байгаа юм намайг итгэн дагсан хүний амьдрал гэрэлтэй болно гэж Христийн хэлсэн ёсоор ийм болж байгаа юм тэгвэл тэр шашны замаас нь гараад харалт тийм үү жинхэнэ шашин биш жинхэнэ итгэлийн замдаа орохоор өөрийн хэлээр номоо уншина тийм үү өөрөөсөө асуун лавд өнөөдөр ч гэсэн ингэ олон түмэндээ тийм ээ кофе цай юу кофе гэдэг чинь кофеин тийм үү бид нар чинь дандаа кофе чиний хэрэг дандаа копи хийж хэрлээ шээ тийм үү копи юу лээ хуулаад байдаг тэгээд энэ дээр суултыг манжаа суулаад л хятад суулаад төвдөө суулаад зөвлөлтөө суулаад Америка суулаад Солонгосоос суулаад бид хуулаад эсвэл дуулаад өнгөрөх биш үнэхээр ухаарад туулаад өнгөрөх хэрэгтэй амьдралаа гэдгийг л хэлж байгаа юм эс юу нэг хэлдэг вэхээр 1500 тэр орнтон анх тэр Мартин Лютер өөрөө тэр чинь католик санвартан хуулийн ухааны доктор хүн байсан 512 онд хамгаалсан хүн байсан явж байгаа тэр Виттенбергийн шатар өгсч бол энэ нэг л бишээ шашин болчих гээд шашин юу гэхээр тэр үчиг нэг мэдээч өршөөл юм бичиг энэ дүл ганц юм бичиг за англи нэг юм хийсэн бол яасан гэхээр 500 төгрөг өгөөл тэр хамдөгөл нүгдээ уучлуулчдаг яг манай өргөл барьц шиг зид зэмшиг юм байсан. Тихгүй чин кейтиг дээр үннээс ухаараад ухамсарлаад энэ зөв зам руугаа орно гэдгийг хэлсэн хэргийн хүчээр энэ тэл байгаа. Тэгвэл шашин христ одоо толь тарвал христианство христианитиг үг гэж байгаа үү?
Христийн шашин гэж бичсэн байгаа. А бид одоо Христ итгэл. Ягаад гэхээр монголчин тэгдэг чинь юу гэдэг юм? Шин патриотизм гэх тэгэхээр их орончлал гэдэггүй их оронч үзэл. Тэгээ одоо нэгдэлж их хөдөлгөөн, атрын аян, тэгвэл яг уу Христ итгэл. Энэ чинь өөрөө итгсэн зөвхөн үнэмшээ зөвшөөрсөн биш. Итгсэн итгэлээр амьдрах. Тиймээс Библиэд олонтаа гардаг тэр Хабакук 12-т байгаа тийм үү? Зөвд хүн итгэлээр амьдрна. Тийм учраас цөмөр зөвд болъё л да. Итгэлээр амьдрий да. Энэ одоо энэ гудам замын хөдөлгөөнөөс өгсүүлэл энэ улс орнд чинь болхоо байлаа гэсэн ийм одоо үндсэндэр өөрчлөлийн хүч зэрэг үлэг өөрчлөлийн хүч төсөл явж байгаа. Тийм энэ манай золгүй одоо золгүй хөө байсан байгаа анх бол яасан гэхээр яг тэр түрүүний хэллээ шүү дээ. Тэгэл аа үнэ наркын дороо тийгээд хаяад уланчлуудын хог дээр хаягдаад дүүгийн аваад явчих сасрамж руу тэгээ уулзуулдаг чарахгүй батал Христ ирээд аврагдаад гараа тэгээ суйсийн мөн танартай одоо найруулах өгдмийн өгсөөд ингээд яв. Энэ өөр энээс өөр ард түмэн мэн төр засаг минь юм бас англин минь тийм үү кофе цайнууд минь ээ өөр юу хүсээд байгаа юм тийм үү тэгэхээр нэг л харин шашин ингээд пепа ягаад гэхээр энэ чинь цаана үнэн худал хоёр гэж байгаа зөв буруу хоёр байгаа учраас хараарай одоо би хэрвээ намайг би энэ яг үүтэй бас зүгээр юм шиг байна энэ исламын лалын шашинд орчих гэхэд гээд хүнд ярил яг пепа гэхгүй гоо хүний сүсэг гин христ гингүүт тийм үү нэг гоо зараа харсан ёо шиг тийм ээ муушгүй байгаад гэдэг үү тийм буруу ойлголттой гэдэг тэгээд харин гэдэг харин тэгэж ярил харин чи хари хэлээр байдаг юм даа харин байгаа биз энэ хүн маань юу ч бас нэг манайхаа хүмүүсийн сайн танилт байх тийм ээ танд яа нэг ойлгогдөг хөө тийм ээ хэрний чинь хийд хүү маш үү тийм ээ ийм болж ёстой жинхэнэ тийм ээ ёстой хөөрхий болж исэн хүү одоо нисдэг хүү болсон энэ манай цогт баатар байна багласнаас нь шорон орон болдгүй бүхнээр яваад тэгээ одоо бол христийн энэ жил ихэд мань хүн мага 20 гаруй ажил хийлээ гэж энэ хөдөө орон нутгаар шүү дээ гадаад биш тэгээд ингээд явж байгаа ээлэг бүтэн ихнэр хөөхтэйгэн пастор цогоо маань ууж одоо миний одоо бас л бахархал болсон үнэр юм аа нэгэн байдгийн энэ одоо амар сайхан гэдэг тийм ээ энэ 10 амар сайхан гэж энэ замдаа л гарга ядсан аргичин болсон авгаахаас салсан тийм үү айдас өгдсөн хүн ороод байдаг биш амар сайхан бол андгаах энэ дэдийн дэд захирал байсан одоо багш явсан сар уламжтай юуны шүдний монголын шүдний эмгийн холбооны тэргүүн гэтэл шудрагаасан болж бас тэр өмнө нь болдгоо одоо ч гэсэн байна уу тэр захирал махрал тийм үү нэг маланд нь дор бодлосон усуудад бас хавчигдаж явсан гэтэл Христ ирээд ингээ одоо бол энэ сайн мэдээний хамслыг арилгах нь олон улсын төслийг өдөр дааж явж байгаа гэр бүлэрээ энэ байж энийгээд гарч болตก бах тий татж байгаа юу за дараа нь энэ ном яг үхэр энэ ном маань бид маш олноор хэлсэн байгаа энэ одоо энэ номыг маань үзээд хүмүүс яг үхэр одоо энэ нэвтрүүлгийг үзээд бас энэ утаснуудыг гарна одоо манай юу дээр гарч байгаа бол тийм ээ хэд хэд хоёлаа утаснаг давчихээ за тэлэр үзэгчд маань яг одоо бас энэ өөрчлөлтийн хүч төсөлтөй холбогдохыг хүсвэл 9025-7050 болон 7711440 гэсэн дугаараар бас холбогдоод ярилцах бүрэн боломжтой. 25 удаа чинь миний утас яг болно. Аа нөгөө аль биесээ хариулах утас чинь. 70 аль биесээ хариулах утас нь 7711440. Тий, одоо яг хүмүүс байж байгаа. Тий, аа за харин мессежээр холбогдох утас нь 807741 гэдэг энэ хүү утасны дугаарлаа зүгээр ном гэл мессеж ном гэл бичгээр хариулт нь холбогдох юм гэсэн. За баян мөх гэдэг энэ баян мөх аврах. Намар хэр аврах шиг бас нэг аврах да. Бүр яг үндсэндээ архивны одоо юуны 3 4 биш бүр 5 6 дугаар үйд нь орцсон байсан. Тэгэхээр одоо дарган затгалын сайхан манай үлзий хороол үлзий тороолд байгаа. Ингээд архивт нөгөө архивт орсон гэр оронгүй тэр нөгөө болгоон байсан улстай ажилладаг төвнийгээд ажиллаад явж байгаа юм жишээтэй тийм үү. За манай хин Эрдэнэ бат байж байгаа тийм үү. За мөн жан жимс гэхдээ давгүй энэ бол бас гэхдээ нам ярьж байгаа гэж ингэ жил явсанаас үлдээ яасан бэ гэсэн чинь одоо юу болцоо мань хүн одоо пастор юуны зөвлөх явж байгаа урангоо маань энэ юутэй сонсгол бэрхшээлтэй тэгтээ одоо энд тэгэд одоо итгэмчтэй яг үйлчилж яваа нэгэн маань байгаа манай бэлэг сайхан төгөөд ингээ бүх шат нас үе нийгмийн давхаргуудаас ирсэн хүмүүс байгаад байна да. За манай энэ Отхон Баатар одоо гарсан Лонгосо пастор энэ отхоо маань юу гэхээр анх нөгөө үүний гэргийн үлзийн нөгөө бүр нөхөл 100 гаруйсан. Тийм байсан. Тэгээд үүрээд 10 жил үүрч явсан, хийж явсан хүүхдүүд нь гарсан, төрсэн. Тэгээ одоо Лонгос ягаад идэгсэн хуйлаас Лонгос үйлчлээд хийгээд энэ яг үхээр бас хөтл нөгөө юуны нөгөө гэр бүлийн араад ятгал юугаар нөгөө нэвтрүүлэг
нэг оглэний 9 цагийн төвтрүүлгийг хөтэлдэг хүм ан шүү дээ. Тэгээд хөрм найр хөтлөн мундаг дуулан хурдны юм нөхөд байгаа. За ингэж явсаар за энэ манай бас юуны хингэж за энэ дүгүр магзалууд. За миний хувьд бол яг одоо бидний сургуулийн багш байсан хөтэй ажхан дээр сургууль өгсөн 86 онд Эрдэмэн Зэрэг хамгаалсан 88 онд лам болохоо шахсан манай авч нөгөө юуны хүн байсан шүү дээ. Багада хүрээ хийж шавьл цуусан 80 онд юм задгаа болоод их үед ном уншин намайг гомбч өгөх нэг лам хүн шавьруулж өгч би чинь бас агархан явасан аав ина бро харсан гаа гэж чинь бош уншиж үзчих явла. Ягаад гэхээр нэг юу болно гэхээс хүн чинь нэг тийм итгэл үнэмшил нэг юм байх шүү дээ. Шин гэдэг үгнээс байла. Тэр матрикс гээл өнгөрсөн жишээтэй. За одоо хамгийн төгсгөлд нь манай хин гээд гаан хөлөг гээд энэ хуранда манай хилийн цэргийн сургалтын албанд одоо багш байсан. Одоо чөлөөнд гарсан хуранда Campus Crusade for Christ байгуулгын цэргийн хөрлийг одоо аваад удирдалцаад явж байгаа жишээтэй. Тэгэхээр бүгд энэ өөрчлөлтийн тухай л яриад байгаа. Монголчуудаа бид зүгээр нэг өөр нэг тийм ээ зүгээр нэг өөр нэг шашин өөрчлөлт солисон юм биш шээ. Бид өөрийн өөрсдийгээ энэ үйл бүтээх өнөөдрийн нийгмийг өөрчлөхийн тулд өөрчлөгдөг. Тэгээд тамыг амьяар солиж өөрчлөхийн тулд энэ замыг чинь одоо та бүхэн санал болгож яана л гэсэн үг. Ер нь бол гол нь итгэлцлэрээ холбогдоод сэтгэлээ таньж өөрийгөө таньж олж нэгэд энэ л гэсэн үг бахна гэж ойлгож байна. Нэгэн гэж ойлгоод бид ер нь уламжлалт иймэрхүү ойлголт байдаг. Хамгийн гол нь энэ нэг би яг зөв. Би мэдвэл хүн бэлчээр мэдвэл мал гэдэг. Би өөрөө биологийн үгээр хөдөө аж ахуйн дээр зургаад биологи ухаанаар 86-нд хамгаалсан. А 90-д ургамлаар 88 онд би ихтэй сургууд үзэх ерөнхий биологи бэлтгэл ангийн сурах бичиг бичжээ. Тэгээ гурван багшийнхаа хамт. Тэгээ тэр үед нөгөө мичнээ сармагчангаас үүссэн гэж бичихэд шалгалт өгч болдог. А шалгалт авч болдог. Яг цагаан дээр хараар бичих ч бас гарч яхан салгалдаг юм байсан. Тэгээ тэр үеэс ер нь бодсон шүү. Одоо дандаа заавал үтгэж чинь асуухад автай биш үстэ. Алдгүй штэ. Тийм штэ. Англиан одоо чи сармагчингийн удам гэдэгтээ итгэж гин үү? Мэдгүй одоо. Ер нь аль жоохон бахас тэгж ярддаг гэсэн штэ. Тийм байсан. Тэ. Сармагчингийн удам бол ядаж яаж чам шиг юм хөөрхөн байх вэ? Яг над чи юм чи дүүрсэн хэрэг ядаж тийм үү? Тийм ээ. Энэ бол бид бичний удам буюу манш биш. Бид эзний буюу эзэн тэнгэр бурхны дүр төрхөөр бүтээгдсэн тэнгэрлэг хүн, эрдэнэ хүн харин түүний дайсанд хуурдагдаад гимтэн нүгэлтэ болсноос болоод энэ нийгэм, энэ дэлхий байгаль ертөнц хамаг муу байхад болдгоо бүхэн энд болж гинэ гэж нарийн би ламд яг бичээд илчлэлийн хожимын юу болох тухай илчлэл ламд төв тодорхойгоор хэлсэн байдаг. Одоо энэ таны ярьж байгаа зүйлийг одоо нөгөө нарийн судлаад одоо яаж үссэн, одоо хүртэл юу болж байгаа гэдгийг бол ариун библиэсэл уншаад мэдчихэд л одоо бүгдэл тодорхой байгаа юм байна. Яг тийм. Үндсэн сурах бичиг буюу хүн төрлөختний хөлгөн их судар хүн төрөлхтний үндсэн хууль амьдралын энэ гэхдээ зүгээр яаж хийсгэж амьдрах уу гэдгээс илүүтэй яг л тэрүний тамиг амьэр солиод хуучин хүний хүлээж шинээр амьдэрсэн хүн яаж амьдрах уу хуучин гэрээ шинэ гэрээ гэж хоёр байгаа хуучин гэрээ нь еврейчүүд тийм үү израильчүүд еврейчүүд еврей хэлээр бичигдсэн шинэ гэрээ грек хэлээр грек одоо манай эцний үе шүү дээ хонд 2000 одоо хонд 2023 он хизээнээс тоолж байгаа үлээ Христийн мэдсэнээс тоолж байгаа. Бид хаатын тоол гэдээ яВДг Монголч нь ер нь нэг талаар өөрийн тоолгүй явсан юм чтэй ерөөсөө. Дандаа л нөгөө хятадын юугаар нөгөө 1020 оны тийм улаагч тул ажил яасан байхаа нөгөө юуны 60-ны тоолд ихлэдэг. Тэгэл шаав энгийн хамгийн тэнгэрийн дэтгсний тийм үе ер засагч ингээл манжихаар явж олон өргөцсөн гэж 11 онд нэг ихэлсэн тийм ээ. Автономит болоод үн эндээ тэр олон өргөцсөн хэмгээр нөгөө төвд лам байгаа шүү дээ тийм үү. Чавцан лам бай. Тэгэд өөрийн тоолгүй явсан боловч харин дэлхийд даяар эсэргүүцдгэн ч итгэдгэн ч христийн мэдсээр буюу одоо аргын гэдэг европын гэдэг нийтийн гэдэг тийм үү AD гэдэг юм лээ англиар биш латинэр анно домини буюу манай эцний жилүүд гэсэн үг нийтээрээ BC гэдэг нь юу лээ before christ тийм үү христийн өмнө гэдэг чинь эцний гэж хэлэхгүй шүү крист ингэж явж байгаа учраас энэ үндсэн сурах бичгэн нэ Ариун Библиэ. Тэгээ би бодож байгаа нь энэ хоорондоор англим бүтлэгч маань асуух гэдэг шиг энэ ариун бичээс. Манайх энэ ариун бичээс нийгэмлэг гэж олон улсын библийн нийгэмлэгийн гиш шүүн одоо Монголын библийн нийгэмлэг гэсэн үг.
Бид нэр Иран, Вьетнам хоёр манай гурав ойролцоо тэр хоёр манай өмнө байсан чи манайх тэрийн төрөнд ороод манайхыг сонгоод авчихсан шүү дээ. Манайх ч одоо нөгөө бас боловсон хүчний юунд нэлээх өндөр болцсон. Нэг үе баг би ганцаараа мэдэх мэдэхгүй юмсан чихгүй байсан чи үе би өнөөдөр манай одоо Кембрижд ягаад Гордон Конвент төгсөөд ирсэн доктор хүртэл байж гэн энэ гадна нөгөө магистр тэр хамгаалсан одоо манай одоо баяр жаргал ариун нацийн таюшингэл одоо мундаг залуучууд манай ажиллаж байгааг Библи орчуулга дээр стандарт монгол орчуулгад орчуулад явж байгаа. Энэ манай хамгийн сүүлийн юу вэ? Ариун Библи буюу. Гэтэл энэ бол яг 2000 оны 2004 он, 2013 он, 19 он, одоо 23 он гэж жижиг жижиг нөгөө алдаа матгаан нягтлал хянаал засаал явдаг шүү дээ. Бид өөрийгөө энэ нийгмийг өөрчлөхийн зэрэгцээ энэнийг үг нь өөрчлөөд байгаа юм биш шүү. Алдаагаа хянаа засаа тийм үү? Тэмээ алдаагаа эргэж мөрөө харж тийм үү? Эндсэн гинтснээн засна гэдэг бол ухаанд хүний одоо жам ёс зүй байхаа тийм үү? Ийм юм тэгээд манайх сая манай захирал маань Нидерланд руу одоо нэгтгэл явна. Тэгээд энэ нэг та бэлгэж өгч болох шүү гэд яг 7 хоног энтер болсон юм. Тэгээд энэ 7 хоног дээр би одоо энэ нэг бэлгэлээ гэж бодож जैन тийм үү? Манай кофе цайд гэхдээ англимдаа да тийм үү? Гэдг нэрээр нь бичлээ тийм үү? Атеист асан ахыгаа нацист явсан намайга нацист гэдэг бич үндсэн үсэлт явсан. Нацист гэдэг чинь заавал германы биш үү? Яна үндэс тийм баха. Христтэй хэлхэлдсэнийг, Иесус итгэснийг лам болох гэж суусныг англим үгээр асуусан мөн хэл ам нээсэн дүүдэдэн дүгрээ ахын амьдын жаргал билэгдэж амийн ном билэглэвэ. Энийг ихлээр харах юм бол ингээд энэ англим дан гэсэн акростик болох болоо. Билгэлчихөө. Ястай. Авдгал биш те. Биш биш. За маш их баярлалаа тань. Яг эсвэл нөгөө соёлын гавьяа цэцгэлтэн гэдэг цолны утга учраас үгээр гарч ирж гэнэ гэж харж байгаа шүү дээ. Таны ишлэлээс харахад тийм ээ. Би соёлын хүн биш. Соёлын хүн олсууд гэдгийг та яруу наа эргэж чуу гэдэг. Үсмэсийн хараа. Аха. Биш ээ. Би яруу ноорч гэдэг. Нэг яруу хаж ингээд нэг ноор хийдэг юм аа. Энэ номыг бас энэ амийн ном гэдэг байгааг учрын. Библи бол амийн ном. Ер нь Библи гэдэг чинь үлээ. Грекээр Библиус ном гэсэн үг шүү дээ. Манайхан гэдэг юм библиотека гэхэр мэдэн тийм ээ. Юу гэсэн үг лээ? Орсоор. Номын сан гэсэн үг мэдэн те. Гэтэл мөн толгойд өгч яг тий. Тэгс мөртөө Библи гэхэр мэдчихгүй. Библио текаагаас Библийн тек биш одоо нэг тек үү тавур. Аптека апоны гоц бийн юуны тека. Картотека картын сан тийм биз дээ. За тэгвэл энэ амийн ном энэ бас сонин Ховд аймгийн булган сумын 80 гарсан өвгөн багш орс хэлний багш байсан. Жумтааны бадамрагваа 16 онд Христ итгээд 17 оноос эхэлж ийн Библийг Хуран гуйлын шүлэглэж бичээд намайг энэ нэг жаахан засч өгөөч гэсэн би нэг засаа жаахан янзлаад өмнөх үгийг бичсэн энэ амийн ном байгаамаа. Тийм учраас англимдан амийн ном дурсгав. За энэ ч одоо бүтэн баг байгаад байгаа ч одоо ганцхан тэгэхээр танайхантай байна шүү дээ. Сая харахад 5 зургууд авсан. Би өнөөдөр 6 ном авчирсан. Ингээл зургууд яг болж байгаа биз тийм байна уу? За энийг дараа нь тарааж өгөөрэй. Тэгээ олон доо дахин хэлэхэд юм. Энэ өөрчлөлтийн хүчийг энэ өөрчлөлтийн үннийг мэдэрээ ирээрээ сураараа үзээрэй л гэж одоо тийм үү? Нүнтэй хэлэх одоо хэлэх байна, захих байна. Тэгээд юугаар манай өнөөдрийн энэ нэвтрүүлгийн цаг нь ингээд ер нь өччихөж байгаа бох тийм ээ? Тий. За энийг ч гэсэн тийм юм. Өөрчлөлт хүчтэй юм гэж байдаг. Үнэхээр өөрчлөхгүй бол болохгүй байна. Сая би ирэх замд л яллаа шүү дээ тийм үү? Замбар зам тавьж өгч гэж байхгүй сигнал тахчгүй дайраад байх юм. Тэгээд бүр дайраад унахчдаг гэнэ. Гэхдээ тэг үннийг хэлэхэд яллаа тийм би ч гэсэн та англи мал бол машин таа тийм үү? Ирсэн үе юм даа. Тий. Та нар энэ шугамын автобусны дугаараа хүртэл мэдлээ 48 номроор ирдэг юм байш би асуусан хэлдэггүй шүү. Иннээс ихлээл өөрчлөө л дөө. Бид чинь нэг л үндсийн сайхан буддын шашинтай инэрэнгүй гэж чадл ингээд дээрээс аваад одоо зөв их улс төрчихгүй л дээ. Ингээд нүүрс мөрсний хулгай тэр бол тодорхой хаан тийм үү? Гэхдээ дээ нэг хэлхэл ёстой. Өөрчлөх л ёстой зүйл. Хулгайлах юм боли тийм үү? Тийм ээ энэ одоо утас залгаж эхэлж байна. За тийм манай үзэгчд их мэдрэмжтэй өөрчлөгдөж байгаа сайн байна. Энэ бүхнийг өөрчлөх гэдэг бид ч гэсэн христийн улс төр явдаг шүү дээ. Бид Атосвы Артумны олонхи засгэл гэдэг намын намайг шилбэл хан уулт өргийн намын даргаар тавьчихсан бас. Амартай намын даргатай ярьж байгаа гэж бодоорой. За ёо. Яг л үхэр өөрчлөх гэсэн. Энэ болохгүй байх. Болохгүй хутаа тол манай нам ингэдэг юм аа гэж би намдаа үнж биш. Улсстан эн түм олондоо л үнж байх ёстой юм аа. Тийм учраас за энэ номыг бас дээр нь ингээд хэлгээд төгсгөлд нь би бодож байна энэ манай энэ саяын цагаан ариун библ маань засвар орсон 8 дахь хэвлэл нь байгаа юм. Энэ миний нэг бяцхан ном энэ бас 8 дахь нь байгаа юм. Би
2008 он сайн мэдэн сатаа мэдэхгүй гээд нэг 30-аад асуулттай 40-аад хуудастай юм байсан бол одоо 100 гаруй асуулттай 267 хуудастай юм болгосон юм аа. Тэгээ үүнийг юм бидгэлээ тэгээ энийг ч гэсэн би нэг хүн давхар бэлгэлж байгаа гэж бодож байгаа юм. Ил оюун эрдэн шавд үүдэн эл дептрээр шав болгов 21 оны 9 сарын 19 номын баяраар нөгөө засгийн газраас нандаач гэсэн мань хүн ирнэ гэхээр би оюун эрдэн ерөнхий сайд бэлгэлэх гэжсэн чинь ирээгүй учраас энэ ном эзний олов эзний хүслээр юм болвоо гэж үчээ танахан бэлгэлээ. Тэгэхэд би бодож гэн хэрвээ үнэхээр оюун эрдэн аач гэсэн тийм үү. Үүнхээр энд холбогдох юм болвол тийм үү. Би багш нар байсан. Бирс кино урлагийн дээд багт би элч урлаг орж байсан. 10 хэдэн хөвгт ганц эрхтэй. Тэгээд үгүй ер нь харахад бол Христ тэр юунд явж гээсэн гэж ярьсан мэдгүй. Тэр нь хамаагүй өнөдр хэрвээ үнэн бол дүүм нь ерөнхий сайд минь тийм үү энэ замдаа л орж энэ гэрл энэ улс орон засах өөр ямар ч зам байхгүй шүү гэдгийг хариусахтай өөрчлөлтийн хүчин ихний кофе цайгаар тийм үү кофе ууж болно битгий кофе хийгээрэ Монгол суурин дээрэ өөрчлөгдөөрэй л гэж захих байна гэдэг энийг хоёр хэсэг нь жилдж үзтээ. За болсон байх аа. За ингээ бүр дөрөв намтай болоод амсаж штэ тийм ээ. За тэгээ бидний ярилцах цагч бас энэ хүрээд өндөрлөж байна. Мэдээч хэрэг үзэгчтэй маань хувьд бас дэлгэцэн дагавар гарч байгаа. Уцуудаар холбогдоод бас илүү дэлгэрэнгүй мэдээллийг авах боломжтой. Тийм бас энэ бурхан тань таартай гэн хөрхийн Библийн вакцин гэдэг төв энэ манай ап интернет байдгийн нэг ус энэ явуулчи 20 жилийн түүхийг бас өгчи. За. Манай захирал нэгдэхэд Нидерланд явж байгаа. Олон улсын Библийн нийгмийн захирлуудын хор 21 хоног явах юм гэнэ лээ. Гэвч нийгэмлэгтэй холбогдохыг хүсэл тэгэл энэ усны дугаараар гараад хэрхэн хийх юм бэ гэдэг нь ярьсан нь тийм нийгэмлэгтэй энэ тийм одоо энэ өөрчлөлтийн төсөл бол ерөөсөө энэ наад энэ утсууд арч холбогдож чинь энэ гэр нийгэмлэгч билэн нийгэмлэг бол үндсэндээ Библи оршуулдаг газар байхгүй орчуулдаг түгээдэг тийм а энэ өөрчлөлтийн хүч бол энэ сайн мэдээний бүхэл бүтэн сарын аян явж байна энэ өөрчлөлтийн хүчийг авч өөрчлөгдсөн сүнж шинчлэгдэцгээе гэж тийм юм. Оюун санаагийн шинжтэн өөрчлөгдсөн түн хэмээн Ром 12-ийн 2-т байдаг ишлэлээр өөрийнхөө хувьд одоо амаа хэмхэх уу да тийм. За тэгээ ямар ч өөрчлөлтийн хүч төсөл ихлэ 5 хоног дээр явж байгаа юм байна. Цаана мэдээч хэрэг бас 25 хоног дутуу байна. Тэгвэл тэгэхээр энэ хугацаанд маш олон хүмүүс өөрчлөлтийн хүч номыг бас үзэж сонирхож та бүхэндээ холбогдож өөрийгөө бас тийг итгэлээр өөрчлөх тийг өөрийгөө олох бас тэрхүү замд бас нэгдэх бох гэдэгт итгэлтэй нэг зөв юм дээ. Зөв зам руу орцгоо гэж. Өнөөдөр тийг хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. Мэдээч хэрэг мэдгүй зүйлсээс миний хувьд бас мэдээж авлаа үзэгчтэй хамт ч гэсэн ялгаагүй айдлах байсан бох гэж бодсон. Үзэгчийн хувьд утас тодорхой боллоо. Өөрийн хувьд бол одоо лав нэг цаг үед нь бол боломж байгаа дараагийн ярилцъя, хөрилцъя. За бүгдэнд өрсөн бүхэн баярлалаа. Ярьсан хүмүүс дараа нь бүр их баярлах болно. За тэгээ үзэгчтэй өнөөдөр манд кофе цайны нэвтрүүлэгт Монгол улсын соёлын гавь цэцгэлтэн доктор Дүгрмэн оролцож та бүхэндээ бас өөрчлөлтийн хүч төслийн талаар мэдээллийг хүргэлээ. За кофе цайны нэвтрүүлэгтээ хамт байсан та бүхэндээ маш баярлалаа.